Би шинэ оныг сайн сайхан, төгс төгөлдөр, бүрэн дүүрэн бодлуудаар угтаж байна. Шинэ онд миний бүх хүсэл мөрөөдлүүд биелнэ гэдэгт би бүрэн итгэлтэй байна. Миний бие эрүүл, оюун ухаан цэлмэг, би гоо сайхан, шавхагдашгүй их эрч хүчээр дүүрэн байна. Миний биеийн эс бүр хайраар дүүрэн байна. Миний бие болон сэтгэл миний бодлуудыг анхааралтай сонсож байна. Би амьдралын сайн сайханд талархаж, итгэл найдвараар дүүрэн байна. Сэтгэлийн амар амгалан, сайн сайхан байдал миний төрлөх төлөв гэдгийг би хүлээн зөвшөөрч байна. Би өөртөө итгэлтэйгээр эд баялаг, элбэг хангалуун байдлыг хүлээн авч байна. Миний энерги өндөр давтамжинд байна. Би мөнгийг эрх чөлөө, баяр баясгал, бусдад хувь нэмэр оруулахад туслах хэрэгсэл болгон баяртайгаар хүлээн авч байна. Миний бодлууд тодорхой, итгэлтэй, өөдрөг байна. Сайн сайхан боломжууд надад урсан орж ирж байна. Шинэ санаанууд яг зөв цагтаа надад ирж байна. Аз хийморь миний амьдралд ус агаар мэт амархан урсан орж ирж байна. Би сайн сайхан үр дүнг хүлээж байна. Амьдрал миний итгэл үнэмшлийг таатай үр дүнгээр дахин дахин баталж байна. Миний оюун ухаан тайван, төвлөрсөн, мэргэн байна. Би өөрийн сэтгэлийг байнга ариун байлгаж, эерэг сайхан бодлуудаар тэтгэж байна. Би бодлоо ажиглан өөрт хэрэгтэй бодлуудыг ухамсартайгаар сонгож байна. Би үргэлж амьдралд талархаж, итгэл найдвараар дүүрэн байна. Би гайхамшигтай тохиолдол, азтай учрал, сайхан харилцааг өөртөө татаж байна. Бүх зүйл миний сайн сайхны төлөө нарийн зохицолтойгоор өрнөж байна. Шинэ жилд би өөртөө итгэлтэй, шийдэмгий, өөдрөг байна. Би өөртэйгөө эелдэг харьцаж, өөрийгөө хүүхэд мэт хайрлаж байна. Өөрийгөө хайрлах нь бүх амжилт, сэтгэл ханамжийн үндэс суурь гэдгийг би ойлгож байна. Би дотоод зөн совингоо илүү анхааралтай сонсож байна. Би өөрийн дээд тэнгэртэйгээ холбогдож зөв шийдвэрүүд гаргаж байна. Надад зориулагдсан зүйлс надад яг зөв цагтаа ирнэ гэдгийг би мэдэж байна. Би баяр баясгал, аз жаргалыг өдөр бүр ухамсартайгаар сонгож байна. Би надад байгаа элбэг дэлбэг байдал, эрүүл бие, мэргэн ухаан, аз хийморь боломжуудад талархаж байна. Хорвоо ертөнц миний төлөө байнга өөрийгөө дахин зохион байгуулж байгааг би мэдэрч байна. Миний хайж буй бүхэн намайг хайж байгаад би итгэж байна.